зүгээр яг амьдрах орчин гэдэг талаас нь тусгаад авах юм бол миний хувьд бол ингэж байна. Тэгээд гарцаар гарч яхад ингээд хөгжингөө орнуудад ингээд хонх дуурдаг та яг хөшлөн бишэлтэй хараагүй хүмүүс ингээд тонхоо сонсоод гарцаараа гарах ингээд цагаа мэдэх боломжтой болдог. Тэгээд тиймэрхүү юу чимээ гаргадаг дохионууд гарц алхан дээр байрлуулж өгвөл илүү хүртээмжтэй болох гэж бодож байна. Дээрээс нь яг явган үний зам дээр тэрхэн цартай хүмүүс ч юм уу эсвэл таягт болдог хүмүүс алхахад бэрхшээлтэй яг ялангуяа хараагүй хүмүүсийн алхахдаг тийм шар өнгийн замнууд тэрийг ингээд явж агаад дундуур нь ингээд таншааны нөхч гэж гараад ирдэг ч юм уу тиймэрхүү зүйлс байхгүй байгаасаа илүү аюулгүй орчинд байгаасаа гэж хүсэж байна. Автобуснд жишээлбэл суулаа гэхэд тэрхэн цартай хүн сууж болох үст тийм налуу төшлөг маягийн юм уу их мэд зүйлс байдаг бол илүү гоё хаа. Бид нар болохоор яг номоо хувь хүний түүх талаас нь ингээд харуулж өгнө гэж бодож байгаа. Тэгэхээр нийтдээ болохоор 15 өөр өөр төрлийн хөгжлийн бэрхшээл тухайн хүний туршлага хэрхэн өдөр тутам амьдралаа өнгөрүүлдэг бэ гэх мэт зүйлсийг оролцуулаад номоо ингээд бичнэ гэж бодож байгаа. Яг бид нар бол бичгүй тухайн хүний түүхийг л оруулаад тэгээд шивх тэгээд хэлүүлэх ажлыг бид нар хийгээд өгчүн гэсэн. Тэгэхээр номныхаа яг түүхүүдийг 3 сар дуусахаас өмнө бид нар бүгдээрээ яг бичиж аваад цуглуулна гэж ярьж байгаа. Тэгээд тэрнээс цаашаа хөвлөлтийнхээ ажилд орно. Тэгэхээр яг түрүүн дурдсан шиг 14 5 өөр төрөл байгаа гэхээр дөрөнгө гишүүн маань бүгдээрээ өөр өөр хөгжлийн бэрхшээл хуваагаад гэх юм уу та авсан байгаа. Тэгээд тухайн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй холбогдоод амьдрал нь одоо өдөр тутмын амьдралдаа ямархуу зүйлстэй тулгардаг, ямар бэрхшээл байдаг, эсвэл ямар давуу тал байдаг гэх мэт зүйлсүүдийн асуугаад тэгээд намдаа тусгаж өгнө гэж бодож байгаа. Төгсөн анги болохоор завгүй байгаа. Гэхдээ би тэд бас яг өөрсдөө төслөө нилээн эртгэлүүлээд бас нилээн ингээд цаг цаваа зохицуулаад илүү завтай болсон үедээ л төсөл дээр ажиллаж байгаа. Аав ээж гэх юм бол гар гэрийнхэн маань нилээн дэмжиж өгдөг. Тэгээд ээж гэх юм бол жишээлбэл намайг хичээлээ хий, эрэгтэй юм аа хий. Яг гэрийн ажлыг бол би хийчин. Өөр жишээ дурдвал манай энхин гүний манай аав манай фейсбукийн тэр постыг бүстэлж өгсөн байгаа. Тэгээд бид нэр илүү олон хүн төртий гэд 15 долллараар паста бүслээ. Тэгээд 30 мянга гаруй хүн төрсэн байгаа. Тэр мөнгө болохоор бид нар одоо хандаас авсан дансанд манд бидэрт мөнгө байгаа. Тэгээд бас хэрэв одоо хөрөхгүй бол бид нар бас өөрөөсөө мөнгө гаргах болно. Тэгээд цаашаа тийм ажлуудтай бид нар илүү их нэг фейсбүүкээр ч юм уу олон танигтаа тэрх юм бол ханд уу маань өгсөх болов уу гэж найдаж байгаа. Сургууль дээр манай сургуулийн нийгмийн ажилтан зөвлөх каунслер гээд мисс Ариун гээд хүн байдаг. Ариун багш маань болохоор бид нар яг төслүүд дээр бас нэлээд тусалдаг. Цааш таштай яаж илүү санхүү тал дээр анхаарч болох уу, мөнгө осгож болох уу дээр тусалдаг. Тэгээд хүсвэл ингээд бид нарыг сургууль дээр яг төрөл бүрийн юу гэдгийг өглөө бэксэл гээд бид нар тэмхүү юм хийдэг байгаа. Тэгээд тэрнэрээ болохоор нарийн боо гэх мэт зүйл цараад тэгээд манай сургуулийн сурагч таваа тэрнээсээ бас мөнгө босгодог. Өөр гэвэл бид хэд бас нэг юм тоглоом маяг юм хийх гэж үзсэн. Тэгээд тэрийг амжилттай болвол миний дэлгүүрийн сүлжээ дэлгүүрүүдээр зарж бордлуулж бас мөнгө босгоно гэж төлөвлөж байгаа. Гэхдээ яг 3-4 удаа туршиж үзснээс тоглоом маяг хийж чадахгүй л байгаа. Тэгээд тэрийг амжилттай болгох юм бол болно хаал гэж.